7月22号，今天是大暑。Энэ ишиг горго бол энэ өстой одоо гац бэлчээрд явж ногоо иддэг ч юм шиг. Бэлчээрд юм үгүй лээ. Танаас нэг байдлын зүйл。给你们看一下实际情况。Гатаа хүчин шүү. Тэнэ. Одоо юу гэж хийнэ? Энэ бол шууд гатаа хүч гангийн байдал ийм шиг байдал. Цоён цүн ингээ гарчлаа. Анхаарал энд тийш хандаж болох шүү. Манай бол зүгээр байна. Үүсэн хүрээнд бусаа үүстэй байна. Үүсгүй аль байх л. Мал сүрэн гачигдаж явах аль байх л. Гачигхан байдлыг жаахан ойлгож байна. Манай ч зүгээр байна. Үүстэй хороотой, үүстэй. Үүсгүй аль бус яаж юм? Та нарыг бодож иж ба. Бэлчээр дээрх үүс нь гатаа үхэж ивэл. Манай эндээс одоо ган гав гэж хэлж болно. Алшаа болоод шилийн голын тийшээ хоёр сүнэд 3 жил бороонд орсон гэж. Тэр хүмүүс яаж тэсэж ирсэн? За чихэл орчин бүснийг л мэргэжүүд гарч ирсэн. Янз янзын хүмүүс гарч ирлээ. Энэ ийм байдлын үеч мэргэжүүдийн хэлсэн шиг мал хөтөржин бэлчээрийн даачаасан хөтөрчлээ гэнэ. Үнэн нь хэлж малчдуус танусаас хоол илүү бэлчээрээ яаж хайрлаж бэлчээрээ яаж малжих нь үнээр танусаас цаашаа гартаар мэдэж явах шүү. Чиглэрэн танаас чим үг хэлэх хэрэг байхгүй үнэнийг хэлбэл. Чим хэрэг зөвхөн малчид улсын биен дээр байна. Бэлчээр дээр ингээ үүс гатаа үхэж байна. Мал идэх юмгүй байна. Даачин гэтэрсэн биш шүү. Даачин гэтэрсэн бол манай малчид улс өөрсөн яаж малж байгаа юм болсон мэднэ. Чиглэл харин чи үед орчмын хэдэн жилийн байдлаа ойлгочихоод дахиад энэ малгайгийн малчдын толгой дээр дар мэдлээ. Ойлгохгүй бичи дар. Нарийн хэлэх юм байна. Хэлж үдгүй. Хэлэвэл одоо тэр доор тэндэн чи тэр манай эрч ус одоо бүр шуугаан бол. Хэлэх аргагүй. Шүдэн зүүж байгаа залыг ахаас. Халуун халуун халуун. Өнөөдөр 35 хүрч байна. 35 гараадсаа гадна ажил хийгээ явж байна. Малаан тэжээгээ явж байна. Энэ бол малчдын байдал. Өдөр тангаагаа унтаа гэтээ тангаагаа асуусан юм биш шүү. Малаа бэлчээртээ явуулж байгаа. Мэдээж ав.